Хиймрийн тоонон дээр хасаг халуун За, энэхүү тулганы өрөөнд омог одоо дөрвөн энэ татхан хятад дээр улс хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр хатан сэлэнгээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамааг тунхаглан бичнэ гэж. За, бүгд найрамдах улсыг тунхаглаж анхдугаар үндсэн хуулиа баталсны 100 жилийн ойд зориулсан хүчит үхийн барилдааныг Монголын үндэсний малчин телевизээр хүлээн авч үзэж байгаа эрхэм хүндэт үзэгчид та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За, зүүн баруун талын багнаалсан авраг арслан заанууд маань одоо ам бүхчүүдэд хүлээгээд зогсож байна. Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын харьяат Атар Трейд компани, Апу компани бүх улсын арслан Баяр сайхны орхон баяр Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын харьяат аймгийн арцх мөнгө уягийн анх хоёр тоонол таарсан юм байна. Сэлэнгэ аймгийн Жовхлон сумын харьяат Агромаштай компани бүх улсын арцх од гэрэл Хомсдол аймгийн Тосон зөнгөл сумын харьяат аймгийн зан Адиа сүрэн тоонол таарсан байна. За, Ховд аймгийн Зэрэг сумын харьяат Аврагч спорт хорооны улсын зам Баттөлжи Сүхбаатар аймгийн Наран сумын харьяат аймгийн арцах сайн баяр тоонол таарсан юм байна. За, улсын арцах Бадрах Аранга аймгийн Хайрхан сумын харьяат аймгийн зам Баяр жаргалтай тоонол таарч Хангаа авраг Завхны баян цэсийн Эренчин жүгдэр гэж Адиэх өгшин шав аймгийн арцахтай таарсан юм байна. За, уран барилдаанд улсын арцах Зоригт Баатар за нэг сумын дүү аймгийн зам Дорцон бут тоонол таарсан байна. Аранга аймгийн Батсангэл сумын харьяат Аранга аймгийн Баяр наадамд 2024 онд үзүүлж аймгийн заан зол хүртсэн юм залуу байдаг. Улсын арцгалаа очир Увс аймгийн Наранбулаг сум харьяат аймгийн зан Амралтын баян мөнгөтэй таарсан байна. За, давхар хамаад Аранга аймгийн Батсангэл сум харьяат Алдар спорт руу зөвтгөшний тэг 13 дугаар ангийн бүх уран барилдаанд улсын арцга Зоригт аймгийн зан Дорцон буугаар нэгэн даваанд хамгийн түрүүнд уучраа өгөхөд авлаа. За, энэ намар бол Монгол бүхэн өргөн зодоглоогүй анх удаага гарч ир зодголж байна. За, баг зэргийн гэмтлийн улмаас бас барилдаа хөнжөөд бөхчүүд бол энэ намар энэ одоо намрын анхныхаа барилдааныг бас өнөөдөр гарч ирж байгаа олон бөхчүүд байна. Зоригт Баатар арцга Орхон Баяр Арслан. За, тэнцүүгээд явцсан. Аранга аймгийн Хайрхан сумын харьяат бүхэлд дэвжээ. Алдрын спорт рооны бүх аймгийн зам Баяр жаргал улсын арцга Баатархыг аваад явчлаа. Аймгийн арцга Сэржинхүү наага дутууцсан яа. Лав гэрэл заантай таарад барилж исэн айхтар зүүн наасанда хоёр үхийн барилдаа их сонирхолтой болсон. За, удаашруулалт өгөх ба харцгаая бүгдээрээ. За, барай зөрөн дөрөх эвгүй наасаа. За, барилдаа одоо үндэсний бүхөр бол олон жил одоо барилцсан бас барилдааны туршлагатай юм бүх аймгийн арцга нэмж өгөн Сэржинхүү. За, улсын зан Сүхбат аймгийн арцга Ламгүү онолтарсан байгаа. Улсын арцга Гантулга аймгийн зан Хэнтийн галсрын тожилтой онолтарсан юм байна. Их мэдэртдэг одоо тийм унаа хаалттай голын нойтон боргос шиг их эвгүй барилдаантай залуу галсрын тожил гэж бас ганган барилтдаг эрдээ хашир туршлагатай Бяртай улсын арцга Гантулгын аманд нэгэн даваанд очжээ. За, Батэлзий зан барьцсан тэрэг хоёр үхийн барилдаа Хот гэрэл арцга Адиас өрөнтэй. За, Цацчир арцга Говьалтай аймгийн яриад аймгийн зан Ариун болд гэж залуу байна. Говьалтай аймгийн Баяр наадамд энэ жил үзүүрлэж аймгийн зан зол өртсөн төр тулгын Ариун болд гэж Говьалтай аймгийн Шарах сум яриад аймгийн арцга Сайн Баяр улсын зан Батүлжиг баруун талд нэг сууж онготоод дутуудсан. За, хөлийн цэц дээр одоо лав гэрэл зааны барилдааны удаашруултыг бас үзэж байгаа. Өнөөдрийн барилдааны ерөнхий цэц бол улсын начин Дорнот аймгийн Цагаан уусан яриад цогцолтож начин ажиллаж байгаа. За, аймгийн арцга анх хоёр зүүн талд нэг хонгод дутуухан суугаад бутсан. За, улсын арцга Баасан хүү аймгийн зан Дундгой аймгийн Эрдэнэ талаас сум яриад Хүүхэн Баатарын жойл сүрэнтэй онол таарсан юм байна. За, аймгийн арцга Ламхүү гар ургал тахимдаад Аранга аймгийн Хашаад сумын харьяат Алдар спорт орооны улсын зан Сүхбат Увс аймгийн Ховд сумын харьяат аймгийн арцга Хамхүүгээр нэг давлаа. Баруун гар ургалсан барьцан дээрээс зүүн тахимдаад өвдөг шородууллаа. За, улсын аварга Хангай аймгийн арцга Эренцэн жүгдэр хоёрын барилдаан барьцан түрээгүй. За, талдаж дутуудаад дамжиж баруун талдаа гар ургалаад за тэгээ байран дээр нь сөрж тахимдаад өвдөг шородуулсан залуу зааны барилдаа. За, лав гэрэл зан Сэрчинхүү хоёрын барилдааны бичлэгийг бол цэцүүд л хараад байна да. За, энэ гараад ирсэн шүү. За, энэ Баяр жаргалын зүүн хөлгөөд давсан барилдаан байна улсын арцга Бадрахыг. За, наах мэх гэж байдаг. Зүгээр наах мэхийг бол одоо их дээш нь ингэж гаргаж ирэх юм бол одоо өлгөх гэдэг. За, та ер нь Засвал яг тэглээ таарч байгаа юм. Зүгээр лав зааны гарны тулсан байрлалыг харах юм бол бас юугүй ч хүрдсэн гэж хэлэхэд хэцүү л барилдаа байх болов. За, Улсын Арцэг Гантлага аймгийн зан Тожил хоёрын барилдаа барьсан түрээгүй. За, Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын Ариад Алдар спорт руу Апу компани Атар дэрэг компани Улсын Арслан Орхон Баяр аймгийн Арцэг анх 2-1 давлаа. За, айлг усны барьсан дээрээ сагалт татаад өвдөг шороод юм байна. За, Ухаан аймгийн Баянтис сумын Ариад Алдар спорт руу нэг Улсын Арцэг бүрүүгээр Өмнө аймгийн Ариад аймгийн зам 5 сөрөнгөөр нэг давлаа. Өмнө аймгийн Баяр наадамд өвзүүрлэж аймгийн заан цол өртсөн бүх. За, Улсын нэчин Бадамсүрэн Ховд аймгийн Ариад аймгийн зам од гэрэлтэй онолт таарсан юм байна. За, Улсын Арцэг бүрүүгээр зүү хонгодож цацаад өвдөг шороод болжээ. За, Улсын зан лав гэрэл аймгийн Арцэг Сэрчинхүү хоёрын барилдааныг дахиад барилд дуусан. Тийм байгаа тэр биеийн байрлалаас харахад бол хоёр гар тэгж одоо баг ихзэрээ шахуу тулсан үед бол бас хүрх магадлал багатай. За, Улсын зам Батүлзийн аймгийн зан аймгийн Арцэг Сайн баяр хоёрын барилдаан талбай голсон. Төв аймгийн өндөр ширээ цумын яриад нэгдэл клубын бүх Улсын зан Көдөр булаг Баян аймгийн Арцэг дэлгэр сайхнаар нэг давлаа. Нэгдэл клубын бүхчүүд. За, өдрөө зам бас өнөөдрийн барилдаанд одоо энэ намрынхаа анхны барилдааныг гарч ир зодголж байна. Улсын заан цалтай. За, Сэнжигний барьцан дээрээс баруун талд нь тахимдаа дөвдөг шагаад болсон юм байна. За, Улсын зам Батүлзий Бярдад зээшин давраа толгойг нэг тумбраадаа дараад авсан. Зүүн гар зодгны ард дээрээс за дуурагшин татаад гүйцээчнэ. Энэ их бярттай хүн бол. Авд аймгийн зэрэг сумын Ариад аврагч спорт руу ховд бүхийн дивжээний Улсын зам Батүлзий Сүхбаатар аймгийн Наран сумын Ариад аймгийн Арцэг Сайн баяраар нэг давлаа. За, Улсын Арцэг од гэрэл аймгийн зан Адиа сүр хоёрын барилдаан барьсан төрийг байгаа. Улсын нэчин Батамсүрэн аймгийн зан од гэрэл хоёрын барилдаан барьц дүр тавилдсан. За, гантлаг арцахтаа жирн явсыгээд барилдахгүй бол лавхан барьсан дүрх юм бол энэ том барьтаа жээжиг сөхөж хэцүү дээ зүгээр. Тожил бол харьцангуй олон жил барилдсан бас барилдааны туршлагатай болсон юм бүх. Улсын аварга ханга зүүн талдаа Сэнжигний барьцтай дараад авсан аймгийн Арцэг Эренчин жүгдэр зүүн илгээс баруун Сэнжигний барьцтай. За, өсвөр үе залуучууд гэ зүгээр медаль бол авч байгаагүй. Тэгтээ шагналт байранд ороод их эвгүй барилдаантай. Уран барилдааны шагнал бас хэд хэд авч исэн баха. Бүхий удамтай одоо ийм бүх аймгийн Арцэг Эренчин жүгдэр гэж авраг дэв сургуулийн бүтээгдэхүүн Адиахүү багшийн одоо шавнырын нэг. За, Улсын нэчин даваа очир аймгийн зан Бат Эрдэнэтэй онолт таарсан юм байна. Гармаагийн Бат Эрдэнэтэй. За, энэ жил мөн л адил одоо Хөвсгөл аймгийнхаа баяр наадамд үзүрлэж аймгийн зан цолрсон юм бүх. Улсын нэчин амар сайхан Баян аймгийн Ариад аймгийн зан Даштай онолт таарсан юм байна. Даш энэ өндөрлөл бас тун гайгүй байгаа шүү. Тун сайн барилдаж байгаа. Заалтамхийн барилдаан дээр нь тогтмол барилдаад байгаа. За, Улсын нэчин төвшин төгс аймгийн зам Бат Эрдэнэтэй онолт таарсан. За, Булган ханга хоёр бүхэл таарсан да зүгээр. Бат Эрдэнэ ч бас гоё барилдсан шүү дээ. Чөлөөтийн Бат Эрдэнэ гээд Булганы сайхны аймгийн зам бас тун гоё барилдаж байгаа. За, Өнрүүнгийн Батцуур гарч ирж ийн хэний онолт юм болоо. Түмэнд бүрэлтэй таарсан юм байна. За, бас чанга онолт юм байна да. Эрдэнэхүүгийн мөнх жаргал Цэрэн ямттай, Бүрнэгийн баян мөнх Баяр Баатартай, Тогтох жаргал Арангаа Батцэнгэлийн аймгийн зан Түмэн Дэмбэрэлтэй. За, энэ хамгаалал начи халтрын бүх хоёртай гэл чанга онолт таарсан байна. За, Тоожингийн Батцүрэн сандаг дорд начин дөрөв хөлдүүлээд авсан алсын шуудган дээр хүрсэн тонгочдөг эрдээ энэ дээр бол нэрээ. За, одоо яах юм баг юм зүгээр сандаг бол одоо дөрөв хөлдөөд одоо барьцны хувьд нэлээд давуу тал алдсан байрал тув эвгүй. За, урдаасаа ч бол ер нь тэгээд бас хүнд бярдуулахад хавархан ирчүүдээ нэгдээ улсын начин сандаг дорж за татаад гүцээлээ. Уус аймгийн Малчин сумын Ариад Хилжи спортороо Эрдэнэ ремикс компани өг. Аймгийн зан Тоочингийн Бацар улсын начин сандаг доржоор нэг давлаа. За, Улсын Арцэг Цацвшир аймгийн зан Ариун болдыг элэг өстэй дүрээд авсан. Тосоод элэг өстэй дүрээд авсан юм байна. За, Цацвшир Арцэг бол энэ намрын барилдаануудыг бол харин одоо өнжөөгүй зодголж байгаа. Аралтай, чацтай. За, бас өвөрмөц барилдаантай гарынхаа үзүүрт их барьтай тэр барай зөрөөн дээр одоо тахимдчдаг. За, Лхавг Гэрэлзан, аймгийн ард зах Сэржинхүү хоёрын барилдааны хяналтын цэц шийдэж байгаа юм болов уу? За, аймгийн ард зах Сэржинхүү улсын зан Лхавг Гэрлийг зүүн талдаа наагаад өвдөг шороодууллаа. За, энэ барилдааныг хяналтын цэц үзээд барилдаан төрүүлээд одоо хүрдсэн байсан гэж үзсэн юм шиг байна. Бариа зөрөн дээр зүүн наагаад өвдөг шороодууллаа. За, улсын начин даваа очрыг баруун сугдсан, баруун сугдаад зүүн сугдаад ухсагт нь баруун талдаа хавраад Төвсгөл аймгийн арай төвсгөлийн хүчтэн дэвжээ Сүлд спорт руу улсын начин даваа очир аймгийн зан Гармаагийн Бат Эрдэнээр нэг давлаа. За, улсын начин Гангансоо, аймгийн зан Мөнх Рэдүтэ оноод таарсан юм. Хагал цогт татаад зүүрч донгодон суугаад сугдаж тахимдаад араар нь мордод дутуудсан. За, Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын харьяат аймгийн зан Хүүхэн Баатрын жойж зөрөн Увс аймгийн Төс сумын харьяат уран барилдаанд улсын арцэг төрөөгийн Баасан хүүгийн аманд очиод барилдаж байгаа. Тун сайн барилдаж ин да, зоригтой барилдаж байна. Суугдаж хөнтрөө дамжиж мордох гээд Баасан хүү арцэг зөөж илэг үсний барьс дарж аваад хашлах тулсаа. За, Баасан хүү арцгийн баруун гар илэг үсний барьцтай. За, барьцаа аваад эхэлсэн хоёр бүхэн барилдаа. За, улсын харцаг Баасан хүү гэж одоо ямар яруухан барилдаж ирснийг одоо улс монголоор л мэднэ. Ерөнхийлөгчийн цомыг ч одоо авч ирсэн юм бүх уран барилдаантай дөрвөн мөчний ноцолдгоотой гэж хэлдэг дээ. За, би ч ер нь ярьдгийн зүгээр уран барилдаантай гэвэл Баасан хүү, бярттай гэвэл Батөлзийг нэрлэнэ гэж. За, уран барилдаан гэдэг бол одоо өөрөө одоо хоёр талаараа барилддаг. За, хөлөөрөө гараараа аж мэхтэй одоо ер нь их л одоо тийм олон талын одоо ур чадвартай хүнийг бол хэлэх байх. Миний хувьд бол би зүгээр өөрийн хувийн бодол бол тэгж. За, давааруулж алхуулаад хутгаа дутуудсан шүү. За, тойрч алхуулаад хутгаа дутуудсан Баасан хүү харцаг барьцаадалсан Чойжихүү Чойжис өрн баруун хөлгөсний барьцтай байгаа. Хөвсгөл аймгийн галцсан яриад Сүлд спорт руу нэг улсын начин Батчулуун Говьалтай аймгийн харьяат аймгийн зан төр тогтхоор нэг давлаа. Налах дүүргийн баяр наадманд үзүүрдэж аймгийн зан цол өртсөн бүх. За, аймгийн зан төгс жаргал улсын нэчин оргил болдтой нь бол таарсан. Хоёр бүх талбай голдож байна. Улсын нэчин түмэн дөмрөл цэргийн зан Батцууртай таарсан. Бас гоё барилдаан байгаа. За, Эрдэнэхүүгийн мөнгө жаргал цэргийн арслан цэрэн нямттай нь бол таарсан. Улсын нэчин Бадамсүрэн, аймгийн зан од гэрэл хоёрын барилдаан барьц дүр тавилцж байгаа юм байна. За, эдээ зүр нэг баруун алдлах гэж ухсыгээ дутуудсан. Улсын нэчин амар сайхан, аймгийн зан даш хоёрын барилдаан барьцсан дүрээгүй. За, аврагч ер нь тэгэл бааргууд нь хийлээ дээ. Нэг талыг бол одоо бүрэн хөндлөн болгоод яг одоо өөрийнхөө иргэшээлд оруулаад бариад авсан. Бат Эрдэнэ аваргал эд үедээ одоо яг ингээд ноолоод за бүр зөрж одоо тохоод Ховд аймгийн буян сум ариад аврагч спорт руу ховд бүхийн дивжээний улсын аварга хангаа аймгийн арцга эренчин жүгдрээр нэг давлаа. Зүүн шуудгны барьцан дээрээс зөрж алхаж баруун тохоод өвдөг шородууллаа. Улсын начин лавгдэрж аймгийн зан жамсран дөржтэй онол таарсан юм байна. За, улсын начин Бүрнэгийн Баян мөнгө Төв аймгийн Ариад аймгийн Арслан Баяр Баатартай оноолт таарсан. Төв аймгийн Баяр наадамд сумын зан золтой шууд одоо аймгийн Арслан цол өртсөн. Ийм бүх. За, Ховд аймгийн Ариад аймгийн зан Од гэрэл, Завхан аймгийн Алдархан сум яриад улсын начин Бадам сүрэнгээр нэг давлаа. За, Бат шиг гэж аав нь бол одоо бас Монгол бүхийн жаягдгийн багт гарын дагаар ажилдаг юм хүн байдаг. Жинст хан од компани одоо нэр дээр барилддаг юм байна. Багнуур дүүргийн баяр наадамд үзүүрлэж аймгийн заанцал өртсөн. За, тахимдж дайраад улсын харцаг цацвшир давлаа. Дорногов аймгийн сайн шанд сум яриад Ирж спорт дорооны бүх улсын харцаг Алтан багны цацвшир. За, Говьалтай аймгийн харьяат аймгийн заан төр тулгын ариун болдоор нэг давлаа. За, улсын харцаг лаа очир сэнжигний барьцтай баруун гар аймгийн зан Амралтын баян мөнхийн сэнжигнийх нь барьцыг халаатай үлдсэн. За, бие бэлдрийн хувьд бол ойролцоо төстөө барилдааны онцлогч бас ер нь ойролцоо дүүдэстэй ийм бөхчүүд л оноол таарсан. Баасгүй харцаг баруун гар ургалаа зүүн гар шүүдгний барьцтай ингэж алхаж явж байгаа нэг зүүн их эвгүй наадаг. За, барьцны хувьд бол зүгээр хоёр гар гадуур ч гэсэн яг л одоо өөрийнхөө үндсэн барьцыг л аваад барьцсан байна даа Баасан харцаг. За, барилдааны туршлагатай хүн тэгээд. За, улсын начин амар сайхан аймгийн зан даш хоёрын барилдаан барьцсан төрийг байгаа. Энэ намар бас нэг таарч барилдаад хэвгүй татсан тал бий шүү. За, Амар сайхан начингийн барилдааны хөвлөр бас их олон зүгээр. Одоо сүүлийн барилдаануудыг харахад бол ганц татах биш. Одоо зөрүүлээд сүрж дахимдах, алхуулаад итэх, наах одоо мэхнүүдийг бас их голчлон хийж барилдаж байгаа харагдаж исэн. За, Баасгүй орцог барьцын халаа тавилцсан хоёр бүхэн барилдаан барьц задарлаа. За, нэгдэл клубын 3 бүх яг дараалал сууж ин да цаана хөдрүүлэг зан золбоо харцаг бүрүүгээр тарцаг гээд улсын начин Батчаргал Сэлэнгэ аймгийн зан Алтан баяртай онол даарсан юм байна. Зөвшөлтөчний 150 дугаар ангийн бүх. За, 2-ын 1-ийн даавны 2 дахь дүүзээс эхлээд 3 4 дахь дүүзүүл одоо Дан аймгийн арслангууд хоорондоо таарч байгаа юм байлээ. За, одоо үндсэн баруун илүүсний барьцыг авсан да. За, одоо мордондоо. За, шүүдгнийх нь барьцыг харин халаа тавилжлаа чойжсөрөн. Улсын начин Дарханбат аймгийн зан Завхан аймгийн Ариат Хашваттай онол таарсан юм байна. Дарханбат начин 25-нд өчигдөр Дундгой аймгийн төвд болсон бас үндсэн хуулийн барилдаанд төрүүлсэн. За, авцсан ав цуугаад дахимтаад явсан Бат Эрдэнэ, нөгөө Бат Эрдэнэ зүүнийн штэ урдуур нь алхаад яа зүрхэн талдынх нь хөлийг зүгээр аваад л зөрүүж гаацхан урдуур нь алхад арайд өвдөг шородуллаа. Булган аймгийн сайхан сумын Ариат аймгийн зам Бат Эрдэнэ, Булган аймгийн шиг өндөр сумын Ариат улсын начин төвшин төгсийн дархан зүүн хөлийн шүүрч аваад хөндлөндөө арчаад яваад өглөө дөө. Ийм л гоё барилдаантай бүх. За, даалдах бол тун төгсөн юм байна. Ахиулаа тахимаар нь бүр доогуур суулгаад за тэр зүүн хөл очиж тэр за тулгуур баруун хөлийг хавираад за тэр чигээр хөндлөндөө арчлаа. За, амраа чи наага дутуудсан, хагал татаа дутуудсан. За, шүдгний барьцсан дээрс мордсон баасаг барцгийг мордож нэг тэнцвэр алдуудаа тогтоолоо жойжсрон алсын зүүн зуугаа дутуудсан. За, баруун бол баруун, зүүн бол зүүн, аюултай штэ баасаг барцаг. За, одоо эд бужигнуулж явах үед нь гутлын тайлж үзье гэж хүртэл яриа гарч ирсэн гэж байгаа. Тэрэн дотор бас нэг гар яваад ах шиг байна гэж. За, наан хутг нь мордно гэдэг бол эдтэй өмнө тэгээд баруун бол баруун, зүүн бол зүүн шүү дээ. Тун аюултай. За, улсын харцаг Лхаа очир аймгийн зан Амралтын Баян мөнх хоёр илгүү сэнжигний барьцтай. Улсын начин Сосор орм аймгийн зан Мөнхөр эдүү хоёрын барилдаан барьцсан түрээгүй. За, улсын начин Бүрнэгийн Баян мөнх аймгийн Арслан Баярбаатар хоёрын барилдаан бас барьцсан түрээгүй явж байгаа юм байна. За, улсын начин Түмэн Дэмрэл цэргийн зан Батцуур хоёрын барилдаан лавхан голлуулчихгүй бол энэ бужигнаал талбай алхаагаараа явчих. Одоо ийм л одоо хурдтай барилддаг юм бөхчүүд оноол таарсан юм байна нэгийн даваанд хоорондоо. За, улсын ард цаглаа очир аймгийн Замратын Баян мөнхөрийн барилдаан шуудгны барьсан жилж байгаа юм байна. Улсын начин Оргилууд аймгийн зан Төгс жаргал хоёрын барилдаан барьц төр тавилдсан. Улсын начийн Камгалан аймгийн зан Халтрын бүх хоёрттой баруун талтай өлөг сэнжигний барьцтай. Хоёр бүхэн барилдаан үргэлжилж байна. За, улсын начин Дарханбат аймгийн зан Хашватыг хөөгөөд л явж байна. Барьцсан түрээгүй хоёр бүхэн барилдаан гарч ирснээсээ хойш нэр нь Дарханбат начин бол нэлээд идэвхтэй барилдааныг үргэлжлүүлж байгаа. За, улсын начин Инк сар бол гарч ирж байгаа юм байна. Инк сар бол Дашдан бэрэлтэй Говьалтай аймгийн Арслан, Дармаажин Зөвсгөл аймгийн Арслан Цэрэнтэй, Довчин Сэмбэ Аранга аймгийн Арслан Шарв дөржтой гэж оноол таарсан байна. Энэ оны одоо 3 залуу начин. За, Баярбаатар тэгж чарж иж томбраад болчих үедээ хоёр гар гадуур гаргаад элгүсний хормоо дээрээс дараад барьцсан улсын начин Бүрнэгийн Баян мөнх. За, айхтар давхрачинда За, Сосрор начингийн сэнжигнийх нь барьцыг халаа тавилчлаа аймгийн зам мөнх рээдүү. Улсын начин Амар жаргал аймгийн Амар сайхан аймгийн зан Даш хоёрын барилдаан барьцсан төрөйг байгаа. Өвөр Анга аймгийн Баянгол сумын яриад Алдар спорт рууны бүх аймгийн улсын начин Довчин Сэмбэ аймгийн Арслан Шарв дөржтэй онол таарсан. За, бас айхтар барилдаанч бүх шүүдээ Довчин Сэмбэ начин. За, Шарв дөрж бол одоо бас энэ цаг үед одоо Аранга аймгийн бүхийн залгам жалаа болж одоо тодорч гарч ирж байгаа ийм бүх. Аранга аймгийн Хотон сумын харьяат уул нь одоо Чулууд сум гэж барилж исэн хотонд болсон юм байна. Багнуур дүүргийн Баяр наадманд төрүүлж аймгийн Арсан зал өрцөө. Өвөр Хангай аймгийн Уянга сумын харьяат Алдар спорт руу нэг улсын харцаг гант тулга давлаа. За, гантлаг харцаг аймгийн зан тожлоор давж байна. За, Баасангүй арцхан яг л үндсэн барьцтай. Баруун давуулаа зодгоны ард дээрээс дардсан зүүн гар шүдгний барьцтай байгаа. За, улсын чи Инк сар бол аймгийн арлан Даштан бэрэлтэй онолтой арсан. Лаа очир арцаг баруун талд нь сэжээд явсан. За, Амралтын Баян мөнх давуулсангүй, бас нэг айхтар чангарсан ч гүү. За, лаа очир арцагч энэ барьцан дээрээс тун сайн барилдана. Наан, мордон, мушгин. За, хавираад баруун талдаа мушгих га дутуудсан. Улсын нэчээ оргилбол аймгийн зан төгс жаргал хоёрын барилдаан суг онгоцны барьцанд шилдэж байгаа юм зүүн талдаа. За, Амар сайхан чинь зөрүүлж итэ тахимдсан. Булган аймгийн сайхан сумын яриад Булган дэвж New Mind Group-ийн бүх улсын нэчээ Амар сайхан аймгийн зан дашаар нэг давлаа. Сэнжигний барьц, элэг усны барьцан дээрээс ер нь дунгуулах гэж том боломж өгөхгүй шахаж явсаар байгаа зөрүүлж гаацгаа алхуулаад тахимдаа суулгачлаа. За, Сэнжигний барьцан дээрээс гар сэлгэж зөрүүлж алхуулаад итэ тахимддаг. За, улсын начи од хүү, улсын гар жаргал сайхан энэ төр бол одоо бас их сайн хийдэг байсан. Ийм ихний хувилбар их эвгүй өвөрмөц. За, өөр төр харин хавирах тунд өглөөд аймгийн зан Алтан баяр улсын начин Бачиргалыг баруун зүүн баруун сугцсан барьцан дээрээс зүүн хавираа дутуудсан. Улсын начин төмөн дэмрэл элэг өсдөд бариад авсан юм байна. Аймгийн зан өнөр энгийн Батзуурыг. За, барьцсан дүрээд барилдах юм бол харин төмөн начи илүүрх нь. За, зүүн суганд нь сэжээд баруун суганд нь сэжиж залгаж одоо баруун талдаа хутгаад Булган аймгийн орхон сумын яриад хилчин спортын хороо Булган ан дэвжээнийг улсын начин Төмөн Дэмбэрэл Аранга аймгийн яриад цэргийн зам Батзуураар нэг давлаа. За, одоо энэ элэг үсгийнхаа барьцыг сэлгэнэ. Амар сайхан начингийн барилдаан. За, тэгээ итэн. За, итэд тэр өндөөсөө хөлийг тахимдна. За, Төмөн Дэмбэрэл начинч одоо тун гоё барилдаа үзүүлж давлаа да. Толгойд энэ зэжиж явхад л хөл одоо тэр доор хутгацсан байж байна. Талбайд 3 дугаар дүүзийн бөхчүүд одоо барилдахаар гарч ирж байгаа юм байна. За, өөрөө ингээд толгоогоо авилжаад хийдсэн. За, яг л байран дээр нь хатгажээ. Ур чадвар барилдааны туршлага бол одоо илүүрхсэн юм барилдаан болсон байна. Улсын арцаг Баасанхүү аймгийн зан Чойжсүр хоёрт хаалгаар гарах нь уу хаачих нь уу бариад авахгүй нэг саруулыг. За, ер нь тэр хаалга руу бол одоо дорцсон буугаар дэх олон бүх авилж гаргасан байх шүү. Хөөцөнд явж байгаа харагддаг байсан. Аймгийн урд зарслан алтан цоож аймгийн арслан Баавгай Эрдэнэлхтан бол таарсан юм байна да. Аймгийн арслан Дэмэд дөрж, аймгийн арслан Гамболдын төр мөнгөтэй онол таарсан юм байна. Дарханбат начин Сэнжигдээ дүрээд авсан барьцтай Булганы сайхны Гамбаатар Сүхбаатарын онгоны мөнх эрдэнтэй онол таарсан юм байна. За, Хөөхөн Баасанжив гэдэг чинь Хинти отхон төгсдөө. За, Шарвдаржи отхон төгсдөө онол таарсан нэлээ эвгүүд үлцэн хөөгөө явна шүү. За, Бүрнэгийн Баянмөнх чинь баруун зүүн сугадаад авсан баруун давуулцсан байгаа аймгийн арслан Баярбаатарыг. Аймгийн арслан Шарвдар жилиг усны барьцан дээрээс урд дурааны хөнтрөхгөө дутуудсан. Аймгийн арслан Батцангэл аймгийн арслан Батцооч доонол таарсан юм байна. Давуулан да Баянмөнх чинь. Үсрээд яг давуулсан үндсэн барьцсан. За, мордчих үедээ. За, харин мэдрээд гараа аваад зөрлөө. Улсын начин Бачиргал аймгийн зан Алтан баяр хоёрын барилдаа элэг үс сэнжигний барьцтай байгаа. Улсын начин Лавг дөрж аймгийн зан Жамсран дөржтэй онол таарсан. Аймгийн урд зарслан Өсөх хоёр аймгийн арслан Эрхэн баяртай онол таарсан юм байна. Ховд аймгийн мөнх хайрхан сумын яриад хүчин спортоор ховд нөхөн дэвжөөний их улсын начин Бүрнэгийн Баян мөнх аймгийн арслан Баярбаатараар нэг давлаа. За, Ховд аймгийн Буянт сумын яриад улсын начин Сосроо ором давсан байна. Аймгийн зам мөнх рэдүүгээр Ховд аймгийн хоёр начин одоо ар араасаа даваад туг тойрж байна. За, хатнаах нэг босч ирээ суусан та хоёр үхийн барилдаа барьц задарсан юм байна. За, хоёр үхийг одоо голлуулчих хэрэгтэй. За, Мягмар дөрж гэж энэ Өвөр хангай аймгийн харьяат бүх зэргийн дуугжгийн чуулгын уртын дуучин залуу засаж байгаа юм байна. За, мушгиндаа явна оргил болж одоо тун айхтар барилдаанч бүх. Увс аймгийн төс сумын яриад Увснуур дэвжээ авагч спортороо Цобуу дэвшил компаниг улсын нэчин Хүрэл Баатарын оргил болд аймгийн зан төгс жаргалыг зүүн талдаа мушгиж дайраад одоо нэг давлаа. Одоо тун айхтар барилдаанч өмсөн хотох нь хонгод нь мушгин гээд. За, улсын арцаг од гэрэл Төвсгөл аймгийн тосон зөнгөл сум яриад аймгийн зан Адиасүр хоёрын барилдаан барьц задарсан. Аймгийн урд зарслан Бат төвшин. Баян аймгийн Арслан Баттогттой онолтой харсан юм байна. За, Баасанхүү харцаг давуулаад хормоо дээрээс дарчаад байгаа, зүгээр яг бас нэг айхтар тийм чочиж чангарч өгөхгүй л байх шиг байна. За, Монголын үндэсний допингийн эсрэг байгууллага. За, гүйцэтгэх захирал Зүч бас ирсэн сууж байгаа юм байна. За, явцын шинжилгээ бол одоо бүхчүүдээс аваад эхэлсэн. Монгол бүхэд одоо ус агаар мэт хэрэгтэй юм зүйл одоо явагдаж байгаа. Талархууштай. За, нөргөл бол начингийн мушгаад одоо дайрсан зүүн талдаа барилдааныг харуулж байна. Улсын начин Дармаажанцсан аймгийн Арсан Цэрэ хоёрын барилдаан барьсан дөрэгүү. Баасанхүү харцаг ер нь баруун гарыг бол одоо туфтал давуулаад байгаа. Улсын харцаг цол хүртэхдээ 5 дээр амар сайхныг лөө. 6 дээр лаа очрыг аваад хоёулангийн давуулаа утгацсан. Яаж давба та гэсэн. А, ерөнхийдөө бол араамтчлаа гэсэн гэнэ. За, наагаад гүцээсэ. Сэлэнг аймгийн Жавхлан сум яриад Алдар спортоор Агромоштой компани улсын харцаг Батөчрийн од гэрэл. Хөвсгөл аймгийн Тосон цэнгэл сум яриад аймгийн зан Адья сүрэнгээр нэг давлаа. Улсын начин Бачрагал аймгийн зан Алтанбаяр хоёрын барилдаан баруун дан шуудагны барьцтай эхэлсэн. За, аймгийн Арслан Мөнхтэйгийн Батцэнгэл аймгийн Арслан Уланбаярын Батцаа жирийн барилдаан барьцсан тэрэг байгаа. Төмөн дэмбэрэл гэдэг чи одоо тун айхтар бүх шүүдээ. Хилчний төмөн дэмбэрэл гэж Аранга аймгийн Батцэнгэл сум яриад. За, улсын начин Лавгдорж аймгийн зан Жамсран доржоор нэг давлаа. Өвөр Ангай аймгийн Нарийн тэл сум яриад Алдар спорт руу нэвэх. За, Жамсран дорж нэг ах бах. Гэхдээ залуучуудын улсын аваргад бас нэг барилдах байсан, зүгээр Лавгдорж ороог бах. Жамсран дорж бол бас тун сайн барилддаг байсан. Өсвөрийн залуучуудын улсын аварга чөлөөттөрч бас сайн барилж исэн бүх. Зүүн хавсраа залгаж наагаад өвдөг шороод болсон юм байна. За, Өвөр аймгийн Богд сум яриад аймгийн урт зарслан хэвлэхүүгийн ингэч болон Аранга аймгийн Цэнкэр сум яриад Алдар спорт руу нүхэн аймгийн Арслан ням очроор нэг давлаа. За, улсын начин Мөнх жаргал Цэргийн Арслан Цэрэн нэм хоёрын барилдаан талбай гололсон. Аймгийн Арслан төгс төлгөө аймгийн Арслан Баяр Жавхлантай оноод таарсан юм байна. За, улсын начин Инксар бол аймгийн Арслан Дашдэмбэр хоёрын барилдаан барьсан дрээгүү. Гар урагшаа тэгж хонгоож очих юм бол ч нөгөө одоо гараа барай дээр зүр ганцхан зөрөөл алгачдаг хүн шүү дээ. Инксар бол начингийн тэр барилдааныг бас харах юм бол Монгол улсын гайрд Монгол улсын гавьяат тамирчин Понцгийн Сүхбаатгардын барилдаантай бас төстэй харагдаад байгаа. Яг гарын үзүр дээр зүгээр зөрөө зөрөөд л одоо тахимтай явждаг. Хавраа дутуудсан улсын начин Мөнх жаргал зүүн талдаа Цэрэн ням зүүн Мөнх жаргал зүү. За, жудоогоор бол бүгдээрээ нэг багшийн шавнар байх. Нэг жинтч бас барилдаж исэн баг. За, мордсон мордон дээр нь гаргаж зүүн хавраад Аранга аймгийн Хотон сум яриад улсын начин Эрдэнэхүүгийн Мөнх жаргал Хинтээ аймгийн яриад Цэргийн Арслан Цэрэн нямаар нэг давлаа. Цэрэн ням зүүн мордсон тулгуур баруун хөл дээр нь зөр зүүн хавраад өвдөг шороод Давуулаад удахсан нөгөө хараамтдаг мэгчтэй гарцаагүй аваад явсан. За, ер нь хараамтчлаа да бас л. Увс аймгийн Тэсэм яриад Сүлд спорт тороны улсын уран барилдаан тарцах төрөөгийн баасанхүү давуулж удахад аймгийн зан чойжсрэнгээр нэг давлаа. Хүрдсэн баха Сэргэлэн Баатар тэр дэмий хүрдсэн бах. Хэмбат. Өвсгөл аймгийн Ариат аймгийн Арслан Баасанжив, Хэнтэн аймгийн Ариат аймгийн Арслан отхон төгсдөн онолтой харсан барилдаж байгаа. Улсын ард лаа очир аймгийн зан Амар хотын Баян мөнх хоёрын барилдаан зүүн давхар шүдгний барьцтай өргөж илэх юм байна. За, тойрч алхуулаа цэрнэ морд нь одоо энэ дээр яг ингээ мордсон тэр. За, тэгээ мордоо буцахт нь зүү хавиртсан. Хараатайхан барилдсан шүү. За, зүүн баруун давуулаад хаалц утгасан. За, Өвсгөл аймгийн Баян зүрх сум яриад аймгийн Арслан Баасанжав, Хинтээ аймгийн Ариат аймгийн Арслан отхон төгсөөр нэг давлаа. За, одоо үзэгчдийг шуугилдгал болж дэлгүүсэн дээрээс баруун хонгоцсон. За, энэ гаргаахгүй байхаа бүр алсан шүдгэнд хүрсэн юм, алхаа цацчих магадгүй. За, байран дээр нь хөөгөөд дарчлаа. Увс аймгийн Ховд сум яриад зөвчтөчний 189 дугаар анги Алдар спорт орооны улсын нэчин Инксар бол Говьалт аймгийн Ариат аймгийн Арслан Даштан мэрлэр нэг давлаа. Зүүн талд нь хонгодод алсын шүдэгний барьцан дээрээс алхаад яг арагч нэг дээр нь дарчлаа. За, уран барилдаантай бүх гэдэг чи одоо ийм гоё шүү дээ. Тэгээд уухаан дуун дундрал одоо нэжигнүүлж идэг. Төгсгөлийн баасан жив гэж одоо ер нь хамаг монголоор бол мэддэг, хардаг, хүлээдэг болж тээ. Улсын начин дармаажин аймгийн арслан Цэрэ хоёрын барилдаан шүдгний барьцтай байгаа. Зүүн хонгод нь суугаад, за, ер нь тэгээ цөмөрч ирсэн зүүн хөл дээр нь бол хонгодоо зөрөө дардсан юм байна байран дээр нь. Их айхтарч одоо цөмөрч алхсан юм байна. Аймгийн арслан даваас руу, аймгийн арслан цогтоогийн мөнгө хоёртой онолт дарсан байна. За, анги сарууд начин энэ гаргахгүй шүү дээ. Анги саруудын хоёр гар гэдэг чи одоо ер нь тэгээ бахаар авчсан юм шиг л хоёр гар байгаа. За, Доронтой аймгийн Баян улсын яриад нэгдэл клубын бүх аймгийн арслан төрмөг. Завхан аймгийн их улсын яриад Даян дэвжээний үг аймгийн арслан Дэмэд дөрж жорныг давлаа. Аймгийн урд зарслан Алтан цоож аймгийн арслан Эрдэнэ тул хоёрын барилдаан барьсан дүрээгүй. За, аймгийн арслан Батцэнгэл аймгийн арслан Батцоож хоёрын барилдаан бас барьсан дүрээгүй байна. Улсын нэчин Дармаажанцсан аймгийн арслан Цэрэнтэй баруун давхар шүлгэний барьцтай барилдаа эхэлж байна. Аймгийн урд зарслан Өсгөө хоёр аймгийн арслан Эрхэн баяртай онол таарсан байгаа. Аймгийн урд зарлан Сүхбат аймгийн арслан их хантаатай онол таарсан юм байна. За, их хантаа маань буцаад Батуйг болцсон байгаа юм биш үү? За, аймгийн арслан Батуйгтай баруун давхар шүлгэний барьцтай барилдаа үргэлжилж байна. За, аймгийн урд зарслан Бат Төвшин аймгийн арслан Бат тогтохтой онолт таарсан барилж байгаа. Алтан баяраа араар нь хашиж мордоод. За, Сэлэнг аймгийн Алтан булаг сумын яриа зөвсгөчний 150 дугаар анги Монгол Грэгэ компани бүх аймгийн, за, Алтан баяр улсын начин Батчаргалаар нэг давлаа. За, мордод шидэх гэдэг юм да. Ер нь бол одоо араар хашиж мордох мэх. За, гар уургалаад яг үндсэн одоо тахимддаг барьцсан дээр өрөөд бариад авсан байна. Аймгийн урд зарсан Сүхбат аймгийн арслан Батуйг хоёр. За, Дармаажинсан шахад татаа дутуутсан аймгийн арслан Цэрэнг. Улсын начин тогтох жаргал аймгийн зан Түмэн Дэмбэрл хоёрын барилдаан барьц тавилцаа талбай голуулсан. Сайхан барьцсан дүрсэн явмаар юм. За, шүлгнийх нь барьцыг дарж халаа задлчлаа аймгийн арслан Цэрэн, улсын начин Дармаажинсан. За, араар энэ хашиж мордоод, за, хөлөө өргөсөн хөл дээр нь дагаж өргөөд алхацсан. Аймгийн урд зарслан Алтан цоож аймгийн арслан Эрдэнэ тул хоёрын барилдаан шүлгэнэ барьсан дүрсэн. Абу компани бүх аймгийн арслан даваас өрн Алдар спорт трооны бүх аймгийн арслан Мөнх хоёр хоёрын барилдаан зүүн талдаа элэг үсэнжигний барьцтай эхэлж байна. Сэлэнг аймгийн Мандал сумын ариат аймгийн арслан Наранбаяр, Аранга аймгийн ариат аймгийн арслан Нандин Эрдэнэтэй нол таарсан юм байна. Баруун талдаа элэг үс сэнжигний барьцтай хоёр үхийн барилдаа эхэлсэн. Тэр хоёр элэг үсний барьц буруу да. Тэрийг тавиулахгүй бол болохгүй. Угаасаа Монгол үхийн дөрмөнд байдгүй хоёр гар элэг үсний барьцыг, за, тэр нэгийг тавьж байна. Аймгийн урд зарслан өсөх хоёр аймгийн арслан Эрхэн баяр хоёрын барилдаа. За, лаа очраацг мордохгүй дутуудсан аймгийн арслан Алтан цоож хавраад аймгийн арслан Эрдэнэ тулгаар нэг давлаа. Хинтээ аймгийн өмнө дэлгэрсэн яриат Алдар спорт трооны бүх аймгийн арслан Даваас өрөнгийн Алтан цоож нэг давлаа. За, нэгийн давааны одоо сүүлд оноол таарсан аймгийн арслангууд талбайд барилдахаар гарч ирж байна. Аймгийн арслан Ганбаатарын барилдаан. За, аймгийн арслан Ганбаяр, аймгийн арслан Самплын цогт Баатарт оноол таарсан юм байна. Талбай голдох бол энэ гялгар ут бас аюултай байгаа. Энэ дээр хальтраад одоо бас хөл гараа авах юм эрсдэлтэй. Улсын чи инх хамглан аймгийн зан бүх хоёрыг сугадаад угссан, бүх хоёр баруун хутгсан, хутгаад мултрахтаа залгаж тахимдсан, зүгээр барьцаа бол алдаагүй байгаа шүү. Зүүн гар шуудганы барьцтай байгаа. За, аймгийн арслан даваа сөрөн зүүн талдаа нэг бусгаа дутуудсан аймгийн арслан мөнх хоёрыг, мөнх хоёр элэг өсний барьцан дээрээс зүүн талд нь суугаад дамжиж суугдаад явлаа. За, зоригтой, их сайхан барилддаг, цацаатай, цалгаатай барилддаг юм залуу аймгийн арслан мөнх хоёр гэж Багнуур дүүргийн баяр наадам дөрүүлж аймгийн арслан залуурдсан. За, аймгийн арслан даваа сөрөн Доронтой аймгийн баяр наадам дөрүүлж 2023 онд аймгийн арслан залуурдсан юм бүх. Улсын начин тогтох жаргал аймгийн зан Төмөн Төмөр хоёрын барилдаан барьцадарсан. Аймгийн арслан Батцоож, аймгийн арслан Батцэнгэл хоёрын барилдаан барьцсан түрээгүй. Увс аймгийн Малчин сумын харьяат Увснуур дэвжээ Тестрүү компани бүх аймгийн арслан Тулгаагийн Сөрөнжөв Баяа Өлгийн аймгийн Булган сумын харьяат аймгийн арслан Төмөр хотод онолт арсан юм байна. Наранбаяр хөмрөө дутуудсан Нандин Эрднийг. За, Дармаажинц нэг шахаттаад бутсан. За, нэх айхтарч бас арамдуулахгүй шүү. Ер нь бол арлаар бас нэг дутгааргүй. Зөрж одоо сууган гоцны барьсан дээрээс талах га дутуудсан аймгийн арслан Цэрэн. Улсын нэг чинь Дармаажинцсан хоёр барьц задарлаа. За, аймгийн урд зарсан Сүхбат аймгийн арслан Батүгийн чочоогоодон зөрөө тахимцсан. Дарахын юм гэдэг хэцүү хэцүү хэцүү. За, одоо яг л гарцааг бол одоо газар хийж байна. Булган аймгийн Могод сумын яриад аймгийн урд зарслан Өрнөх баярын Сүхбат аймгийн арслан Батуйгаар давлаа. За, мөн айхтар барилцсан да. Аймгийн арслан төвшин төг сагал зохиод бүтэн эргүүлээд араас нь дайрч тахимдаа дутуудсан. Баян онгор аймгийн яриад аймгийн арслан Баттогтхныг давлаа. За, Бөмбөөр дамжиж алхаад хутгах га дутуудсан. Аймгийн урд зарслан Бат төвшингээр нэг давсан юм байна. За, Хинтээ аймгийн Батчирээ сум яриад аймгийн арслан төвшин төгс. Говьалтай аймгийн Эрдэнэ сум яриад аймгийн арслан Бөмбөөр хоёрын барилдаа алхаад, за, энэ аваа явцсан. Ганцхан зүүн талдаа дагуулж өмрөө цэвэр. За, мөн гой барилдаа харуулсан да. Хинтээ аймгийн Баян Адрах сумын яриад Crown Bros компани шүүгэн шийдвэр гүйцэтгэх 419 дугаар анги хан Хинтээ аварга дэвжээний бүх аймгийн арслан Бат Эрдэнэ төвшин төгс. Аймгийн арслан Бум баяраар нэг давлаа. За, зүүн зөрж алхаад тавирсан. Тэгээ зөрж алхад одоо орж ирсэн тэр зөмөрсөн үйл дээр мордохгүй ч гэдэг яхав. Яг л мордсон. Дагуулаа өмөрсөн тэр цаана алхсан зүүн үйл. За, тэр зүүн үйл бол зүгээргүй үйл байж, ер нь зөрүүж мордоод хөмөрхөл хөл байж. За, Дармаажин баруун талдаа давуулаад дутууц аймгийн арслан зэрэн бэлэг үсний барьцсан дээрээс тахимдж дайраад Баян онгор аймгийн Баянлэг сум яриад их богд дэвжээ хилчин спортороо нэгдэл клуб Байвндын замгаг компани үг аймгийн арслан Чинбатын алтан гэрэл нэг давлаа. Ус аймгийн арслан сэр одоор давлаа. За, Дармаажинцын шагаттай дутуудсан. За, зүүн талд нь ганцхан тахимдж дайраад өвдөж яваад үзсэн байна. За, зүүн талдаа дан шүлгэний барьцтай барилдаа эхэлсэн, шүлгэнийхэн барьцыг сэжээ тавиулчлаа. Аймгийн арслан Мөнх хоёр. Баян аймгийн Булган сум яриад аймгийн арслан Төмөрбаатар, Увс аймгийн Малчин сум яриад аймгийн арслан Сүрэнжээ нэг давлаа. Сэлэнгэ аймгийн Сайхан сум яриад 5 хан дэвжээ. Алдар спорт руу нөх аймгийн арслан Отонбоёрын Төрбот аймгийн арслан Батаршгоор нэг давлаа. Аймгийн арслан Шарагийн Мөнхбат, аймгийн арслан Жаргал сайхны алтан шагаатай оноод даарсан юм байна. За, зүүн сэнжиг баруун гар мөн айхтар барьсан шүү. Яг эргүүл дараа татгаад авсан. Аранга аймгийн Хашаад сумын харьяат аймгийн арслан Балжин намын Мөнх Эрдэнэ, Аранга аймгийн Цэнгэр сумын харьяат аймгийн арслан Будаагийн Бат сайхнаар нэг давлаа. Алдар спортороо бүхэлх дэвжээний бүх. За, Амралтын Баян мөнхчдээ хоёр харцгаар нь тэврээд шахаад явсан улсын харцаг лаа учир харцаг зөрөө суугдсан барьцтай байгаа. За, шилэн дээр нь дараа дөрөв энэ юу энэ хашлаг тулсан байгаа холбоо. За, хатан сайхан очиж ойрхон байна. За, нэгийн давааны дөрөвдүгээр дүүзийн барилдаанууд бол харин айхтар шуурхай болж шүү. За, галдан цогт наах гээд ухсан тэрэн дээр нь зөрж тахимдаа дутуудсан. Аймгийн арслан Бүрөөгийн Өскбаатар. Аймгийн арслан Төгс Төлгөө, аймгийн арслан Баяр Жавхлан хоёрын барилдаан баруун дан шүлгэний барьцтай үргэлжилж байгаа юм байна. Аймгийн арслан Батбаатар, аймгийн арслан Намн сүрэнтэй, Нам сүрэн зөр сугдаж нэг хөнтрөө дутуудсан. За, суурьтай, бууртай, бяртай, жинтэй хүнтэй доноолтаарч. Завхан аймгийн Алдархан сумын харьяат Завхан дэвжээ Алдар спорт трооны бүх улсын харцаг лаа учир аймгийн зан Амралтын Баян мөнхөөр Нэг давлаа. За, нэгийн давааны нэгдүгээр дүүзийн барилдаан томч удаан барилдсан. За, тулсан газар бол одоо бас тулсан барьцсан дээр тун сайн барилддаг үг Амралтын Баян мөнх. За, цаа очраар цахтай бол одоо тун сайн барилдлаа. Сүхбаатар аймгийн Онгон сум яриад аймгийн Арслан Ганзэргийн мөнх Булган аймгийн Сайхан сум яриад аймгийн Арслан Ганбаатар хоёрын барилдаа. За, шуудганы барьцсан дээрээс ухсыг явахад зүүн тал руугаа нэг мөрж гаргаад дутуудсан, дахиад мөрсөн даваа сүрэн. За, урагшаа дайраад өөхтөн сунгаад тачлаа. Мөнх хоёр мордсон, одоо худлаа болсон. За, бүр заалгаж дахимдаа суулгах юм байна харин. Булган аймгийн Ишиг өндөр сумын яриад Антар спорт руу нөх аймгийн Арслан Мөнх Эрдэнэ Апо компани нөх аймгийн Арслан даваа сүрэнгээр давлаа. Сэлэн аймгийн Мандал сумын яриад аймгийн Арслан Наранбаяр, Гаранга аймгийн яриад аймгийн Арслан Нанди Эрдэнээр давлаа. За, энэ хамгаалан начин дагуудад хүмүүжих шиг боллоо доо. Төвсгөл аймгийн Шинэ эдэр сумын яриад аймгийн Зан Алтрын бүх баяр, Булган аймгийн Монгол сумын яриад улсын начин инх хамгаалангаар нэг давлаа. Аймгийн Зан Түмэн Дэмбэрэл зүүн сугдсан баруун гар шуудганы барьцтай байгаа. За, тэр баруун гарыг шуудганы барьцаа алдах юм бол явандаа хэвгүй барьцан дээр зөрсөн. Аймгийн Арслан Баталгын Ямсан буу аймгийн Арслан бэлгүүтэйтэй оноод таарсан юм байна. За, Хурц Арслан Өсөх хоёр аймгийн Арслан Эрхэн баяр хоёрын барилдаа Суган горцгны барьцтай үргэлжилсэ. За, та Мөнх хоёр даваасар хоёрын барилдааны эцсийн шийдвэл гараагүй юм байна шүү. За, урагшаа алхаж баруун алдлах гад дутуудсан галтан цагт хоёр суган гоцгон дээрээс нь дараа давсан толгой ургалаад, за, наад илгүүсний барьцыг олоод атгаад авах юм бол тогтоон шүү. За, илгүүсний барьцан дээрээс халаа зүүн талдаа эдээр дутуудсан аймгийн Арслан Батбаатар аймгийн Арслан Намнан сүрэнг. За, аймгийн Арслан Цогтоогийн Мөнх хоёрыг давсан тооцсон юм байна. Аранга аймгийн Их Тамир сум яриад бүхэлэг дэвжээний бүх аймгийн Арслан Уусникагийн Батгэрэл, Булган аймгийн Ишиг өндөр сум яриад аймгийн Арслан Хашуаттай оноод таарсан юм байна. Дорногов аймгийн яриад Сумогийн дэлхийн аварга аймгийн Арслан Бадрал, Аранга аймгийн Чулууд сум яриад аймгийн Арслан Чинбаттай оноод таарсан юм байна. Сумогийн дэлхийн хошоо аварга хүн шүү дээ. Горджин суулаа өчигдөр бас байдгүй. За, шахад татаад Ховд аймгийн Мөс сум яриад Алдар спорт руу хос шарахтан групп Ховд бүхийн дэвжээний үг аймгийн Арслан баяр жавхлан Өмнөгөө аймгийн Баяндалаа сум яриад аймгийн Арслан төгс төлгөөнөр нэг давлаа. За, тойруулж шахад татаад өвдөг жороод болсон юм байна. Хөл бол одоо их сайхан алхсан байна. Сэлэн аймгийн Санд сумын яриад 5 хаан дэвжээний бүх аймгийн Арслан Гамбаяр, Аранга аймгийн яриад аймгийн Арслан Самбилын Цагтбаатартай барилдаж байгаа. Улсын начин Дармаажинцсан аймгийн Арслан Цэрэн хоёрын барилдаан баруун давхар шүүдгний барьцтай юм үргэлжилж байна. Завхан аймгийн Ургамал сум яриад аймгийн Арслан Бүрөөг Өсгбаатар, Өвранга аймгийн Бүрд сум яриад Алдар спорт руу нэг аймгийн Арслан Галтан цагт хоёрын барилдаа дэлгүүс инженер барьцтайгаа шахад татаад дамжиж хутгаад Ховд аймгийн Дөргөн сум яриад Алдар спорт руу Ховд бүхийн дэвжээний улсын начин Дармаажинцсан аймгийн Арслан Цэрэнгээр нэг давлаа. Баруун шахад татаад хутгачуу яв. Шахадтан дээр дамжаад ер нь хутгаад орчих шиг харагдсан. За, тийм байна. Аймгийн Зан Түмэн Дэмбэрэл улсын начин тогтох жаргал хоёрын барилдаан зүүн дан шүдгний өрцтэй эхэлсэн. За, Ганбаатар Арслан ч нэлээ явж барилддаг, сугддаг, дайрдаг, морддог, ер нь бас нэлээ хөдөлж барилддаг. Өнөөдөр бол харин жоохон захалж барилдаад байх юм. За, аймгийн Арслан Батбаатар аймгийн Арслан Намнан сүрэ хоёрын барилдаанд зөөрөө тэврээд авсан. Аймгийн Арслан Ад заяа, Завхан аймгийн Идэр сум яриад аймгийн Арслан Алтуугийн нар мандахтай нол таарсан юм байна. За, энэ барьцан дээрээс ч ер нь аваад эргэчихнэ гэж бас мэдтгэл юм шүү зүгээр. Нэг эргэчих юм бол одоо тэр жигт нь дүүгүрт чинь Намнан сүрэн. За, Хурц Арслан Өсгө хоёр аймгийн Арслан Эрхэн баяр хоёрын барилдаа баруун дан шүдгний барьцан чилжиж байгаа юм байна. За, Эрхэм жаргалыг наагаад дутуудсан аймгийн Арслан Бат Сүхийг залгаж өхийлдсэн. Төв аймгийн Дүнжин гаруй дэвжээний хоёр арслангийн барилдаан. За, ус тунхагласны овон барилдаан бол бас олон жил одоо тогтмол болсон. Одоо Монгол бүхийн брэнд барилдаануудын нэг. За, хамгийн олон төрүүлсэн бол мэдээж одоо Батэрдэнэ аварга байдаг. За, 2010 онд бол одоо цэргийн арслан золтой улсын золгүй бүх төрүүлж исэн. Тэр нь бол Санжаадан бавраг. За, Санжаадан бавраг бол 2000 оноос хойш бол одоо хамгийн олон төрүүлсэн бүх баг 5 төрүүлсэн байдаг лөө. Тэгж санагдаж байна. За, өнгөрсөн жил бол одоо Батүлзий зан төрүүлж исэн. 2023 онд, 22 онд бол одоо бүрэн төгс аварга төрүүлж исэн юм байна л да. За, цэргийн зам Батцуур бол одоо өнгөрсөн жил харин их шүүгийн дөрвч ялгаж үлдэж исэн. За, санжигны барьцан дээрээс нэг сууж хонгодох гээд дутуутсан бэлгүүтээ аймгийн Арслан Батлагын Ямсан бүг. За, Баянгор аймгийн Ариат аймгийн Арслан Батцангэл, Ховд аймгийн Ариат аймгийн Арслан Батцаа жирийн барилдаа барьцаадарсан. За, энэ харин эвгүй барилдаа. Удаашруулалт одоо шийдэх баг. За, аймгийн Арслан Чимбат аймгийн Арслан Баатрал хоёрын барилдаан барьсан дэрэг байгаа. Эрхэм жаргал зүү илэг үсэн жигний барьцтай Төв аймгийн Баян сум Яриат аймгийн Арслан Батцүгтэй оноод таарсан барилдаж байна. За, тогтох жаргал начингийн зүүн тал, за, ер нь цогцлох бас их цаана ойрхон харж ил байсан юм байна. За, мордоо дайрсан. За, Түмэн Дэмбэрлийн хонгор баг төрөлөө өртсөн юм уу да. Эндээс бол тэгж л харагдахаар юм байна. Овс аймгийн Ариат Увснуур дэвжээний бүх улсын начин тогтох жаргал Аранга аймгийн Ариат аймгийн за Түмэн Дэмбэрлэр нэг давлаа. За, аймгийн Арслан Баатрал суугдаа дамжиж мордоод аймгийн Арслан Чимбатаар нэг давсан юм байна. Дорногов аймгийн Айраг сумын Харьяат аймгийн Арслан Баатрал давлаа. За, Аранга аймгийн Хотон сум Харьяат аймгийн Арслан Шарвд орж Өвранга аймгийн Баянгол сум Харьяат улсын начин Довчин Сэмбэгээр давлаа. За, шуудгны барьцан дээрээ суугдаж хөнтрөөд Довчин Сэмбэ начин дагуулж хөмрөөд ард нь алдаад гар холбож урагшин дараад мэхийг үсээсэн юм байна. За, сэнжигнийх нь барьцыг алд тавиулаад барьц задлсан аймгийн Арслан Намнан сүр аймгийн Арслан Батбаатар хоёрын барилдаан. Завхан аймгийн Шилүүстэй сумын Ариат Даян дэвжээний үг аймгийн Арслан Батбаатар. Булган аймгийн Сайган сумын Ариат Булган Ханга дэвжээний үг аймгийн Арслан Намнан сүр хоёрын барилдаан. Баруун үлийн авч байран дээр нь дэрлээд Өвөр Ханга аймгийн Зүүн Буяулан сумын Ариат Алдар спортороо нутгийн буян группийн бүгд цэргийн Арслан Өлзий сайхан Баян Онгор аймгийн Арслан Өлзий баяраар нэг давлаа. За, гойхон барилдаантай бүх шүдэ бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер ганцхан ухсыгээд баруун хөл авсан. За, тэгээд цацах гэж чангаруулад мөрлөөд яг байран дээр нь дэрж дараад өвдөг шородулжээ. Аймгийн Арслан Эрхэм жаргал аймгийн Арслан Батцүк хоёрын барилдаан Батцүк Арслан харин баруун хөлөг үстэд авсан байна. Аймгийн Арслан Эрхэм баяр аймгийн Урд Арслан Өсгөөр хоёрын барилдаан зүүн давхар шуудганы барьцтай. Аймгийн Арслан Батбаатар аймгийн Арслан Намнан сүрэнг зүүн суугдаад авсан. За, баруун гар бол харин илэг үснийхээ барьцыг алдсан яван байна. За, давхар шуудган дээр сөндлөн болгосон урагшаа алхаад баруун морд чинь үздэй. За, барьцны хувьд одоо хамаагүй давуу болсон. За, араар нь ачиж мордоо Сүхбаатар аймгийн Онгон сумын Ариат Хилжээ спортороо нэгдэх клубын бүх аймгийн Арслан Нямдарч Өсгөөр Булган аймгийн Могод сумын Ариат аймгийн Арслан Эрхэм баяраар нэг давлаа. Ховд аймгийн Мөсцөм Эриат аймгийн Арслан Батцоож, Баян Хонгор аймгийн Эриат аймгийн Арслан Батцанглэр нэг давлаа. Аймгийн Арслан Шарагийн мөнхөд аймгийн Арслан Алтан шагаа хоёрын барьдаа Алтан шагаа зүүн үлгүстэй давсан. За, зүүн давхар шууд дан шуудгийн барьцтай эхэлсэн аймгийн Арслан Намнан сүрэн аймгийн Арслан Батбаатар хоёрын барилдаа. За, аймгийн Арслан Нямсамбу, аймгийн Арслан Бэлгүүтэй хоёрын барилдаа элгүсний барьцтай байгаа. Нямсамбу зүүн элгүсний барьцтай. За, Батбаатар татаад явсан урагшаа. За, Намнан сүрэн жирэн тэгээд. За, жудо суурьтай бас жудогоор их сайн барилдаж исэн. За, шуудгны барьцан дээрээс тун сайн татчихин да гар уг нь. Сөрөө тахимдсан. За, тахимдаа дутуудлаа. За, Хинтэн аймгийн Дэлгэр хаан сум яриад аймгийн Арслан Даваа сүрэнгийн ад заяа. За, Ахуй аймгийн Эдэр сум яриад аймгийн Арслан Алтуйгийн нарманд хоёрын барилд өлгөө сэнжигний өрцтэй байгаа. За, аймгийн Арслан Төмөрцөөж, аймгийн Арслан 52-ын барилдаа барьцаадарч байна. Ховд аймгийн Мөс сум яриад аймгийн Арслан Цэвэн бүрийн Төмөрцөөж. За, Ховд аймгийн Дарив сум яриад аймгийн Арслан Балдир жамцын 50 тонол таарсан. Аймгийн Арслан Ганбаатар баруун мордод дутуудаа буцаж одоо баруун талдаа гаргаж бусгаж алхуулах гээд дутуудсан. Сүхбаатар аймгийн Онгон сум яриад аймгийн Арслан Ганзэргийн мөнх эрдэнтэй нол тааран барилдаж байгаа. За, шуудгны барьсан дээр 6 дугаар хөнтрөө дайрсан. За, баруун гар бол одоо шуудгныхаа барьцтай байгаа. Аймгийн Арслан Алтан шагаа, аймгийн Арслан Шарагийн мөнх кот хоёрын барилдаа. Аймгийн Арслан Өсгбаатар, аймгийн Арслан Галдан зогт хоёрын барилдаан барьц төр тавилдсан. За, талбайд барилж байгаа аймгийн Арслангуудын барилдаа нар бол одоо бүхэн барилдааны нэгийн даваа өндөрлөнө. Аймгийн Арслан Бэлгүүтэй, аймгийн Арслан Ям самбу хоёрын барилдаан бол их сайхан барьцтай. Зөрөө тахимдсан, залгаа мордсон, дамжаад дахиад тахимдсан. Аранга аймгийн их тур их тамир сум яриад бүхэлдэх хэмжээний бүх аймгийн Арслан Усникагийн Батгэрэл Алдар спортороо зөвсгөчний 32 дугаар ангийн бүх аймгийн Арслан Хашват хоёрын барилдаа. Хоёулаа одоо барилдааны туршлагатай олон жил одоо барилцсан юм бөхчүүд. За, Усникагийн Батгэрэл Арслан гэдэг ч бас Монгол бүхийн өргөөнд Сумын зан аймгийн цолт, улсын цолтнуудын барилдаанд бас тун сайн барилдаж исэн юм бүх. Улсын цолонд бас ер нь ойрхон явсан, ураатай үеийнхэнтэй бас аранга явсан үе бол бий. Аймгийн Арслан Ад заяа, аймгийн Арслан Нарманд хоёрын барилдаан зүүн дан шүдгний барьцтай эхлэх юм байна. За, аймгийн Арслан 50, аймгийн Арслан Төмөр зоож хоёрын барилдаан барьцаадарсаа. Нэг аймгийн нэг дивжээний бас аралтай хоёр Арслан онолт таарсан. Аймгийн Арслан Алтан шагаа, аймгийн Арслан Мөнх хоёрын барилдаан баруун давхар шүдгний барьцтай Мөнх гар гадуур гаргасан. За, Ганзэргийн Мөнхөрдөн Ганбаатар Арслан хоёрын барилдаан уу. Булган аймгийн сайхан сум яриад Булган хаан дэвжээний бүх аймгийн Арслан Гампүрийн Ганбаатар, Сүхбаатар аймгийн Онгон сум яриад аймгийн Арслан Ганзэргийн Мөнхөрднөр нэг давлаа. За, 50 Арслан бол шуудганы барьцан дээрээс ч одоо тун сайн барилдсан шин да. За, тун одоо багаасаа бас барилцсан юм бүх. За, зүүн мордоо дөвдөг шороод болсон юм байна. Мордоо бол одоо ер нь гарцаагүй дээр нь тэр биеийн явуултан тэр бол бас сайхан болсон байна. За, зүүн давхар шүдгний барьцтай Доронт аймгийн Баян улсын яриад аймгийн Арслан Бэлгүүтэй. Увс аймгийн Төргөн сум яриад Аврагч спорт руу нэг аймгийн Арслан Баттулгын Ням самбу хоёрын барилдаа эхэлсэн. Ням самбу зүүн гар нүүрний урдуур гаргаад давуулсан, баруун гар шуудгны барьцтай байгаа. За, их л үлмэлдэж урагшаа тулж ин аймгийн Арслан Бэлгүүтэй. Нэг айхтар явахгүй л бол энэ дээрээс зүгээр барьц задлах байх. За, хоёр гар бас одоо хоосонгүй бөхчүүдийн нэгдээ. Доронт аймгийн Баян улсын яриад аймгийн Арслан Бэлгүүтэй бол. За, Булган аймгийн сайхан сум яриад Булган хангаа дэвжээний бүх аймгийн Арслан Намн сүрэн, Завхан аймгийн Шилүүстэй сум яриад аймгийн Арслан Батбаатараар нэг давлаа. За, арай одоо тийм одоо мэдрэмжтэй дагуулсан. За, тэгээд. Яг тулсан одоо тэр шуудганы барьцсан дээрээс бол одоо тун сайн барилдахаар хэнд ч одоо барьдуулахааргүй юм бүхэлдөө аймгийн Арслан Намнансүрэн. За, аймгийн Арслан Батгэрэл, аймгийн Арслан Хашиот хоёрын барилдаа зүүн давхар шүүдгний барьцтай эхлэх юм байна. Мордсоо. Мордоо дутуудсан төмөр зоож. За, дайрчлаа, тэр чигт нь хөндлөн. Ховд аймгийн Мөс сумын харьяат Номын холдинг компани бүх аймгийн Арслан төмөр зөөж, Ховд аймгийн Дарвин сумын харьяат аймгийн Арслан 50 гар нэг давлаа. За, мордоо тэр жигт нь одоо тэнцвэр алдахт нь хөөж дайраад өвдөг шороодлаа. За, намнан давуулаа тойроод алсын сүвэн татахт нь халц утгаад өвдөг шороодуулжээ. За, дагвар шүдгний барьцтай болсон. За, явсангүй, зүгээр өөрөө хоёр шүдгнийхээ барьцыг зэрэг тавиал салчлаа. За, аймгийн Арслан Аз зай, аймгийн Арслан Нармант хоёрын барилдаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын яриат аймгийн Арслан Даваас өрмгийн Аз заяа. За, Авхай аймгийн Идэр сумын яриат аймгийн Арслан Алтуйгийн Нармантгаар нэг давлаа. За, ингээ мордсон. За, мордоо дутуудсан. Тэр жигт нь өөгөө дайрцсан. Дамжаа залгаа мордсон юм байна. За, шүдгний барьцсан дээрээс толгой зөрүүлээд халахтан дагуулж нэг мушгаа тогтоосон. Аймгийн Арслан бэлгүүттэй, аймгийн Арслан Ямсар самбуугийн. За, энэ Өсгбаатар араар нь мордоо тойгон дээр нь дарсан юм байна. За, галдан цог дагуулад хөмөрсөн юм байна. Баруун талтай гар ургалаад. За, Булган аймгийн Хотог өндөр сумын яриа зэвсгүшний 32 дугаар ангийн бүх аймгийн Арслан Хашват, Дарангай аймгийн Их Тамир сумын яриат аймгийн Арслан Усникагийн Батгэрл хоёрын барилдаа. За, мордож хуураад тэнцвэр алдуулаад нэг хөөж дайраад хаашлах тулсан аймгийн Арслан Алтан шагаа, Говьалтан аймгийн Бэгэр сумын яриат төрийн цэцхэн хамгаалтын газрын бүх. За, толгой зөрүүлж дараад хашват. Тэр чигээр нь хөөгөл өвдөг шороодулсан юм байна. Цэц яг хажууд байсан байна. За, Булган аймгийн Утдаг өндөр сумын яриат Алдар спорт руу нөх аймгийн Арслан хашват давлаа. За, аймгийн Арслан Гамбаяр, аймгийн Арслан Цогтбаатар хоёрын барилдаа. За, захалчаал байгаа одоо. Аймгийн Арслан Гамбаяр бол одоо гарч ирсэн цагаас хойш л дайрсан да. За, аймгийн Арслан мөнгө очуулгынх нь барьцыг халаатай үйлцэн наацсан. Тум богинохон зайн дээр нааж шүү. Говьалтай аймгийн Бэгэр сумын харьяат Хантай шир дэвжээ төрийн цэцгэн хамгаалтын газрын бүх аймгийн Арслан Алтан шагаа, аймгийн Арслан Шарагийн мөнгө одоор нэг давлаа, зүү наагаад өвдөг шородууллаа. Аймгийн Арслан бэлгүүттэй, аймгийн Арслан Ням самбуу хоёрын барилдаан барь задарсан. За, толгой зөрүүлээд халахт нь бол шуудгаа алдсан. Урагшаа тэр алхахт нь бол харин ганцхан зөрөөд наадсан. За, Өсгбаатар Галдан цогт хоёрын барилдаа шийдвэр гараагүй байгаа юм байна. За, талбай дээр бол одоо 3 хос 6 аймгийн Арслан барилдаж байна. Төв аймгийн 2 Арслан орондоо нь таарсан. За, Дорнод Увсын 2 Арслан барилдаж байна. Арангаа Сэлэнгийн 2 Арслан барилдаж байна. За, давхар дээрээс бол ер нь төрүүлээ дарахгүй, зүгээр гар гаргаал нүүрний урдуур дарчаад байгаа аймгийн Арслан Нямсамбу. За, Эрхэм жаргал аймгийн Арслан Бацг хоёрын барилдаан барь задарсан. За, аймгийн Арслан Гамбаяр, аймгийн Арслан Цогтбаатар хоёрын барилдаа ядаж одоо шуудганы барьцанд бас шилжих арай болоогүй гэх юм болов. Болмоор ер нь бол. За, Өвөр Ангай аймгийн Бүрд сум яриат Алтар спорт руу их Монголын хүчтэн дивжээний бүх. Аймгийн Арслан Галдан зогт. Завхан аймгийн Ургамал сум Эриэт Хилчи спорт руу Нүх аймгийн Арслан Бүрөөгийн Скватраар нэг давлаа. Баруун талдаа дагуулж хөмрөө дөвдөг шородууллаа. За, Өжид үхийн барилдааны хоёрын давааг одоо талбайд дуудаж ах шиг байна. Бөхчүүд одоо босч байгаа харагдаж байна. За, Эрхэм Жаргал зүү наагаад дутуудсан. Мордох гэж уураад урагш нь өнтөрчлөө. Төв аймгийн Баян сум яриад Дүнжин гаруй дэвжээний бүх аймгийн Арслан Батцуг, Төв аймгийн Алтан болог сум яриад Алдар спортороо зөвсгөчний 119 дугаар ангийн бүх аймгийн Арсланы Эрхэм Жаргалаар нэг давлаа. Гой мэхний хөлбөр явсан шүү, мордох гэж ухсыгээд урагш нь өнтөрцөн. За, Эрхэм Жаргал өөрөө зүүн нааж ухсыгээд барьцаа алдсан. Тэрэн дээр нь баруун мордох гэж ураад урагш нь өнтөрцөн. За, энэ. Аймгийн Арслан бэлгүүттэй аймгийн Арслан Ямсанбуу хоёрын барилдаанд зүүн дан шүдэгний барьцтай. Доронтой аймгийн Баян улс сум яриад Дорны өчтөн дэвжээ Хилжи спортороо нөх аймгийн Арслан мөнх жаргалын бэлгүүттэй 1993 онд төрсөн. За, 2014 оны аймгийн начин, 15 онд аймгийн начин цолоо батлаад 20 онд аймгийн Арслан цол үрдсэн юм бүх. Увс аймгийн Түргэн сум яриад Увснуур дэвжээ аврагч спортороо Бат стандарт компани Best Western Tech компани үг аймгийн Арслан Баттулгын Ням самбуутай онолтоор барилдаж байна. За, Ням самбуу 19 оны аймгийн Харцаг, 22 оны аймгийн Арслан. За, 23 онд Увс аймгийн Баяр наадам 6 давсан юм бүх. Сэлэнг аймгийн Сант сум яриад 5 хаан дэвжээ 5 хааны Үрс компани үг аймгийн Арслан Баттарын Гамбаяр. Аранга аймгийн Их Тамир сум яриад Азийн соён бүгүр Тамир 5 компани үг аймгийн Арслан Самплын Цогтоо хоттой барилдаж байгаа. За, тэр баруун гар л ер нь одоо ерөөсөө шуудгны барьсан дээрээс зөөр давуулчаад байгаа. За, ингээл одоо хоёр бүхэн барьц задарсан ийм л байдалтай одоо хоёр бүхэн барилдаа үргэлжлээд байгаа. За, аймгийн Арслан Самплын Цогтоотор аймгийн Арслан Гамбаяр хоёрын барилдаа баруун давхар шуудгны барьцтай эхэллээ. За, аймгийн Арслан Самплын Цогтооторыг бол одоо хоёр сануулсан байгаа юм байна. Зүүн давхар шуудгны барьцтай эхэлсэн. Их л одоо айхтар чарж цөмөр зогсчтой аймгийн Арслан Ямсанбуу. За, нэлээд доорч одоо бас түгжиж залгасан юм байна. За, аймгийн Арслан бэлгүүтэй бол Монгол өргөөнд бас одоо тун сайн барилж ирсэн. Аймгийн начин залттай их хатуу гарттай бас томчууд халгадаг л одоо амнуудны нэг байсан. Сүүлийн нэг 2 жил орчим бол их зөөхөн барилдсан, зүгээр өнгөрсөн өвлөөс хойш бол харин нэлээд барилдаад байгаа харагдаад байгаа. За, чөлөөт одоо суурьтай мөнх багшийн шив баха. Аймгийн Арслан Цогтоотор аймгийн Арслан Гамбаяр хоёрын барилдаа зүүн дан шүдгний барьцтай эхлээд Цогтоотор нэг хавир дутуудад толгой зөрүүлээд барьцаа халсан. За, аймгийн Арслан Ям самбууд бас хоёр дахь сануулга ирж байгаа юм байна. Идэхгүй барилцсан гээд. За, яг шуудган дээрээс одоо төрүүлж гар гаргаад уургалаад одоо хүлээж барьчаад байгаа хүнийг бас тэгж үзэхээс ч одоо өөр аргагүй л дээ. За, барьц задарлаа. За, талбайд хоёрын давааны өгчүүд гарч ирэхэд бэлэн болсон байна.